За үзэгчдээ монголчуудтай Монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчдээ Сумандаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Булган аймгийн Хангал сумаас та бүхэнд бэлтгэ өргөж байна. Ингээд бас Хангал сумын засаг дарга С.Ичинхорлоотой уулзж байна. Та бас сумаа танилцуулна уу? За. Манай сум 94 жилийн түүхтэй 1165.5 мянган га нутаг дэвсгэртэй 4611 хүн амтай 89131 тоо толгой малтай газар тариалан мал аж ахуй хөсөлсөн Булган аймгийн Хангал сум байна. Манай суманд үндэсний спортын их мастер Уган Гавиат төвтөн дөрж авраг манай сумын уугуул төрсэн хүн байдаг. За өнгөрсөн 2016 оны сүүлдэр бас бид бүхэн одоо төвтөн дөрж аврагын 100 жилийг Улаанбаатарт бол хийсэн байна. За мөн бас манай Хангал сумаас боловсрол шинжилгээ ухааны яамны сайд усыг хурлын гишүүн отгон байр сайд маань түрэн гарч ирсэн. За гавьяат тасгалжуулагч баясгалан. За та бид бүгдийн хамгийн сайн мэддэг ордо ардын дуучин төмөө их чуулгын гавьяат жүжигчин үинч Балтан цэрин хөгжимчин Балтан цэрин нар манас манай Хангал сумын уугуул хүмус билээ. Мөн бас дөрийн дуучин туяа бас манай Хангал сумын уугуул ийм сайхан алдартан төрүүлсэн их нутагтай. За манай сум газар тариалан мал аж ахуй хосолсон байгалийн үзэсгэлэнд газар нутагтай учраас за газар тариалан энэ чиглэлээр одоо бид бүгдийн эртээр үеэс уламжлагдсан эцэг өвгд маань одоо хэргэлж заншиж уламжлалаар хэргэлж ирсэн бог будаа гэдэг одоо тэгээ шар будааг бид бүхэн цаанд хийцэлж удаг. Энэ бол бас манай орон нутгийн маань нэг брэнд бүтээгдэхүүн. За мөн бас зүгийн бал эко хамбуугийн хоршоо манаас зүгийн бал сүүлийн үед их хэмжээгээр бол зүгийг урчуулж маш олон олон иргэд маань бас даган амжиргаа дээшлүүлэх зорилгоор бол зүгийн балыг их хэрэглэж байна. За дөрөвдүгээр багийн бас нэлээ 2-3 иргэд бол зүгээр аж ахуй эрхэлдэг байгаа. За мөн өрхийн үйлдвэрлэл эрхэлдэг. Жагсаал сайхан байх маань болохоор бас алтар арваагаар хуурсан арваа буюу одоо хүмүүс бол их попкорн гэж их шууд хэрэглэгддэг ийм бүтээгдэхүүн байдаг. За үүнийг маань бол сүүлийн үед маш их хэмжээний захиалгыг бол хүмүүс өгч байгаа. За ер нь бол орон нутгийн брэнд бүтээгдэхүүнний борлуулалт маань нөгөө эко органик бүтээгдэхүүн гэдгээрээ Эрдэнэт хот маань их ойрхон байдаг учраас зах зээл бол ойрхон борлуулах одоо гарц бол нээлттэй борлуулалт цайтай байдаг. Тэгэхээр Монгол орны хэмжээнд бол одоо 21 аймаг 330 сум байна. Тэгэхээр зарим сумд бол одоо аймгийн төв болон за том суурин хотуудаас болоод аслагдсан маш хол оршин суудаг. А танаа одоо сумын хувьд гэвэл бас их өөрмөц сонсдогтай юм байна шүү дээ. Хотын үед Эрдэнэт хот болон бас аймагтайгаа ойрхон тийм ээ. Тэгэхээр бас үгний давуу тал болон сул тал нь юу вэ? А мөн одоо энэ давуу талаа ашиглан бас ирээдүйн сум орон нутгийг бас хэрхэн яаж хөгжих боломжтой байдаг вэ? За манай сум дээр бол одоо 100-ийн манлаа үлдвэр Эрдэнэт үлдвэр бол яг манай сумын нутаг дэвсгэр дээр байх Эрдэнэт хот Эрдэнэт үлдвэр бол байдаг. Эрдэнэт хот ойрхон байснараа бол ерөнхийдөө бол иргэдийн маань бол нөгөө харилцан хамаарал бүхий үйлчлэгээ, соёлын байдал те хүүхэд залуучуудын хөгжил, дэвшилт бол илүү ингээд ойрхон байдаг гэдэг утгаараа бол давуу тал бол байдаг. Мөн бас зах зээлийн хувьд бол сайнтай мута талууд байдаг. Мөнгө урсгал төлхөө Эрдэнэт хот руу очиж орох те орон нутгата мөнгө урсгал маань эргэлдэж чадахгүйгээр эдийн засгийн өсөлт жоохон бууралттай одоо худалдаа үйлчлэгээний цэгүүд маань орлого багтаач ийм сул тал байна. Гэхдээ давуу тал нь болохоор зам харилцааны хувьд манайх маш сайтай. Одоо олон жилийн түүхтэй сайжруулсан замтай. Энэ замаараа бол бид бүхэн ямар нэгэн цагаагаар юм бэрхшээлт тий аливаа нэгэн түргэн яралтай
үйл ажиллагаанд бол ямар ч тийм боогдмол юм бол байхгүй байдал нь давуу тал нь бол төвлөрсөн газартаа харилцаж байгаа нь бол давуу тал ялангуяа дэд бүтцийн явж бол Хангал сумын маань нийт иргэдийн маань хүсн хүлээдэг тий туйлын одоо шаардлагатай амжиргааны төвшөнд нь ч гэсэн цаашдын аж байдал аюулгүй байдалд ч гэсэн дэ хүсн хүлээдэг юм нь бол манай 1 2 3 дугаар баг болон 4 дугаар багийн хэлхэн тосгоны хамгийн хүн төвлөрсөн одоо иргэдийн маань хүсн хүлээсэн юм бол сума урд дуур явж байгаа одоо энэ сайжруулсан замыг хатуу хүчлээ зам болгох туйлын хүсэл сонирхол бол илүү байдаг. Ингэснээрээ бол нэгдүгээр бит бүхэн аятай, тухтай, автозамын, автомашины эвдрэл гэмтэл эдийн засгийн хувьд ч гэсэн өрөх болгонд бол нөлөөлөх ийм боломж бол харагдаж байгаамаа. Хатуу хүчлэлтэй зам би болсноороо зам дагаж хөгжил гэж ярьдаг. Манай сумын хамгийн одоо онцлог боломж нь бол Эрдэнэт хот гэдэг энэ олон мянган хүн амтай зах зээлд бид бүхэн эко, органик, өрхийн жижиг үйлдвэрлэлүүдийг бий болгох юм бол зах зээл маань ойрхон байна, хэрэглэгч маань ойрхон байна. Тэгэд энэ бол бас манай сумын хөгжлийн нэг гарц гэж бол бид бүхэн харж байна. Тэр утгаараа энэ сумын одоо нэн тэргүүн шаардлагатай хүсэн хүлээдэг юм бол хатуу хүчлээтэй зам одоо хүмүүсийн хамгийн гол хэрэгцээ хүсэл байгаад байна. За тэгэхээр мэдээч хэрэг одоо энэ том суурин газартаа одоо их ойрхон гэдэг утгаараа их сайхан боломжууд бол танаа Хангал сумд бол бүрдэж ах шиг байна. Тэгэхээр ер нь цааштай алстай одоо танаа сумын хөгжлийн хитийн одоо төлөвлөлт бас ямар байдаг вэ тийм ээ? За Булган аймгийн Хангал сумын хөгжлийн ерөнхий төлөвлөгөө 2014-15 онд бол одоо урдны үе үеийн тухайн сумыг удирдах гэсэн дарга нар маань бол гаргаж батлуулж исэн сумынхаа иргэдийн төлөөлөгчдийн хурлаар энэ төлөөлгөөг бид бүхэн энэ зам харилцаа улс орны эдийн засаг сайжраад бид бүхэн төлөвлөж байгаагаар хэрэгжүүлж чадах юм бол одоо альва нэгэн залуучууд хүүхдүүд те ерөн цаашид Монгол орны одоо иргэд заавал Улаанбаатарт те ингээд төвлөрсөн газар сайхан амьдрна гэсэн хүсэл мөрөөдөлтөд бус суманд ч гэсэндэ альва хөгжил явагддаг хүний хөгжил сайхнараа байдаг те бид бүхэн эко орчинд те эрүүл гэр бүлээр ажралтай сайхан амьдарч явах юм а гэдг нь бол миний хувьд бол Сумандаа сайхан амьдарч на гэсэн энэ итгэл үнэмшлэр бол сумын болон орон нутгийн улсын хөгжил нь эхлэх юм болов уу гэж бодож явдаг. Улсын цанаас алтан нараа Урган мантха усны шовот Нуран зарат ирдээ Уртын дууны Уянглаг холай цөрэдха Ухан цүгдиймэ Сургалт үгсэн сонсогдодог Бидний монгол Миний Монгол жаргалтай Их орондо бид хайртай Бидний Монгол Миний Монгол Гаргаж өгөхтэй ч байна. Сайхан баяртай гэдэг үгээ хэлээ. Өөгийнхөө өртөр өч. Хараа энэ жил сайхан дамж байна. Ярэ. Нотгийн чанхэ тангад уяарны хамаатай хамтхаа яриад байгаа. Одоо яг уяа ихэлчээл бидэд ингээл нэг уяа муяагаа таавал жигдрээгүй л байна та. Тийм дээ. Тэр ясалчод байгаа. Аа. Тэр хоёр минь олон жил одоо айсаахад байсан мэт дээ. Насаараа цуг шахуу байла да тий. Намаа хүүхэд байхад л дашин жилэнгийн сэржсэн үндэ юм. Манай Хангал сумд хөргөн болж
Тэгэл одоо би хөтлөө 54 хүртлээ одоо тэгэл битээ өдөө хүртлээ. Цогөл хөтлөө доо гэж. За за цаасан зоргоо гэдэг юм бид тээ. За энэ Хангал сумын бас олон иргэд таныг бас сайн мэдэх баха. Оо мэднэ. За ингээд олон жил айлсаахад байж тээ. Аа тэгэл үгүй. Тэр чи одоо бүр намар хөөхд байх тал миний аав ээжтэй л цогөл найс нөхд болж ирж ирсэн. Тэгэл бид хоёр сүвэлдээ найс нөхд болол ингээл бүр. Ургогийн зам гэдэг чи өөрөөсөө тэгэл. Тэгэн дээ. Тий. За үзэгчтэй монголчуудтай Монгол эх орныг танилцуулдаг Сумандаа сайхан амьдрын нэвтрүүлэг маань Хангал сумын одоо нэвтрүүлгийг та хүндээ хүргэж байна. Ингээд Хангал сумын 2 дугаар багийн өндөр настан за сумын алдарт уяач Банзрагч гуян одоо гэрт зуншлах дээр хүрэлцэн ирээд байна. Ингээд танд өдрийн минь төргий энэ нутаг орныхаа тухай өөрийнхөө тухай танилцуулаач ээ. За Хангал сумдаа нутаглаж байгаа энэ хугацаанд би одоо хантай болоод 40 гаруй жил амьдарч нутгийнхаа ахт өндрийн хайрыг л багтаж сайхан амьдарч байна. Ингээд яг олон дүндээ нэгдлэх малыг маллаад адуу малж байгаад юунтай хойцолд гасаа. А тэгээд одоо тэрнээс хойш одоо 20 гаруй жил мор ууж байна. Сумын алдарт уяач болсон. Аймгийнхаа алдартыг энэ жил авах ёстой байсан. Яг хугацаанаас нь жоохон хоцроод авч чадаагүй. Ингээд яг нутгийн ахт өндрийн хайрыг л багтаад энэ нутагтаа нутагтаа сайхан амьдрна гэж нутаг усныхаа гол горхны ахт өнөртөө төвтөнд баярлж байна. Сайхан амьдрч хөгөөд. За ах минь одоо ер нь залуу наснаас эхсүүдэл адуутай ноцтолсон юм байна шүү дээ. Адуучин байсан гэж шүү дээ. Олон жил ахт хөөсөн би. Энэ Булган аймгийн утас нь гар уу гарын жил ахт хөөгд цагаар тоош нь хил давал тэгээд өрөөс адуур маллал адуунаас ер нь салсангүй. Одоо тэгээд насыг барах гэж байна. Ер нь баг адууны мэрэгжлийн шаху. За адууг бол ер нь гаргахгүй дээ. Бүхтлээс нь. Ер нь тэгээд ойлгомжтой да. Ойлгомжтой тий. Ойлгомжтой. Тийм ч одоо морь уйхгүй гэдээ яах вэ тийм ээ. Бас олон жил сайхан морь уу та. Тэгэлдээ олон жил уйлаа. Ер нь багаас морь унсан 18 нас хүртлээ морь унсан. 18 та заамар Төв аймгийн заамар суманд очиж 18 та зодог тайлсан да. Зодог оо. Тий, морьнаас мултрах. А унаач хөхтөөс. Тий, унаач хөхтөөс 18 зодог тайлсангээд явахаар заамрын заамарт одоо заа сумын заа хийчээ тэгээ зодог тайлсан юм болоо гэж бодох. А за. Морьныхаа унаач хөхтөөс мултрах тий. Унаач хөхт. Тий. Тий. Та тэгэхээр шин одоо хит хүртлээ морь унсан гинэ? 18 хүртлээ. Тэгэхээр ер нь жижигтер бийтэй. Тий, би жижигхэн байна. Аа, тий. 18 хүртлээ одоо морь унах нь хэр чи таа чи бас их азтай юм аа. Нэг бодлын гоё. Тэр болгон одоо том битэ хөөгдчих гэмүү том битэ болоод ихээр морь унах боломжгүй болчих. Боломжгүй. Та бол одоо бүр ингээд нас бид хүртлээ морь унсан. Энэ бас их ховор тохиолдол шүү. Тэгж яасан. Тий. За, уяач хизээ болов. Уяач. Шууд 18 залгуулаад арай уяач болоог баха. Эсвэл завсарсан ба. 68 онд цэрэгт явахаас өмнө аавас аав нь маань 68 онд өнгөрсөн. Тэгээд 68 онд аавас ош мор ууж эхэлсэн. А тэр аав өнгөрөхөөс өмнө аав өөрөө морио өйдөг байсан. Тэгэлгүй яа. Аа туслаад одоо туслах уяач. Тэг туслах уяач аа морийн унаад 18 хүртэл явж явах юм. Аха. Тэгээд 10 цэрэгт явахтаа Булган аймагт азраг шүдлүүрээ хоёр уяасан. Тэгээд яг аа Азраг маа намаа хүчвэс шүдлэрээ маач бас амаа хүчвэсэн. Гүр аймагт уу? Аймагт. Дүнгэж морь ууж иглээ. Шууд айрагд болчихоо юм уу? Шууд айрагд болчихоо. Тэгээд юу яасан? 69 он цэрэгт явсан. Мундаг амжилтаар гараагаа хэлсэн. Тэ. 69 он цэрэгтээ бол ирээд 72 онд энэ халагдж ирээд тангасан юм. Тэ. 73 он тантайгаа танилцал тэгэл 75 онд гэрлэл тэгэл тэрнээс хойш одоо 40 гаруй жил явчихлаа. За 2 минут ер нь одоо хичнээн одоо өөр хөвгдтэй болов? А 5. 2 охин 3 бандтай. Ох гоё гоё. Хөвгдөд хаана юу хийж явна? А Эрдэнэттэл голцоо ажиллаж байна. Хотод 1 бай, 2 байна. 2 охин хотод. Одоо Эрдэнэт энэ 2 ч та их ойрх юм ба штэ. Ойрх. Хэдэн километрийн зайтай байна? За 20 гаруй км байна.
Одоо хүүхдүүдийн одоо 100 болчихсан амралтаараа хүүхдүүдийн хүүхдүүд сайнэр ирдсэн. Хагас бүтэн сайнаар бөөнөрөл ороод ирнэ. Гоё юм аа. Тий. Тэгэл одоо ирж нэг өвөлж өвөлж бужигч морио онхон унаал тэгэл буцаал явна. Энэ 2-3 хоног бол ирнэ битүүл бужигн. Наа ч одоо хичнээн төрлийн хичнээн мал сүрхтэй байна. Сайхан мундаг мундаг сайхан өхрүүд байна да. Аа бага манах. Бидээр адуул болохоос өхөр бол нэг 20 гаар өхөртэй болоод яа. Юу ер шилбэл өхрүүд байна уу? Ингээ харсан чинь энэ би хаамаа янз яа. Хоцоо тэгэн штэ. Тэгээ ингээд байгаа штэ хаа. Сүүлийн үед ингээл монголчууд нэг 1000 болохгүй л одоо нэг чандрын хойноос биш тооны хойноос хөсөлтөөл тэгээ нэг малгаа авч одоо өмсөдөг ч гэдэг юм уу одоо яад ч тийм нөгөө 1000 болохгүй зүтгээд байдаг. Гэтэл нөгөө нэг яг мал сүргийнхэн чанар нь ямар байгаад байна эргэлзээтэй байгаа тийм. Тэгээ нөгөө малчин болгон олон малтай болчих нөгөө бэлчээрийн хомсдол даа цэцэрх гээд байдаг. Бэлчээрийн асуудал үүсэх гээд байдаг. Бэлчээрийн асуудал нь одоо малын цус ойтой төлөв өвч өвч давжаа гарна. Тэгэхээр энэ тооны араас биш чанарын хойноос хөсөлтөөр тийм ээ. Цөөн тооны чанартай одоо их сайхан сүү гарддаг юм юм сайн одоо ийм чанартай боломжийн тооны малтай байвал зохимжтой юм болов уу тийм ээ. Чанартай малчин тооны малх өөр их чадалтай даасан чанартай мал хэрэгтэй тийм ээ. Энд дээр таарал тийм хэмжээнд одоо нэг тэр буулган тижэл авчаа тэр олон одоо чинь айланд нь хөртөхгүй болоход зэрэг юм юмны чанар болоод байна шүү дээ. Болоод байна тийм. А цөөн тооны болохоор ч нөгөө малчин хүмээ нөгөө малтай хурж ажиллана. Тэгэхээр малаа одоо сайхан тарга тэвэргийн ахуулна өвчин зовлон байдаг бол тэрийг нь идгэн тийм ээ. Тэгээ цөөн цааны чанартай малт болохоор малчин хүн чинь хөрлчээтэй ажилддаг байхгүй юу? Тийм ээ. Ямар ба нэг нь тэжээл мэжээл тэгээд хадлан болно. Тэгээд ийш өөрийнхөө чадал хэрэг тааруулж ажилладаг. Эсвүүгээс одоо олон малтай байвал одоо олон хүн байх хэрэгтэй ч тийм ээ. Туслах малчид олонтай байж бас хурж ажиллах та. Тийм. Тэгээд тэр болгоом малчид бас нөгөө өөрийнхөө ороод гүрийгээд идэг тэр. Өөрийнхөө ороод гүрийгээд. Олон туслах малчин авах бас сонирхолгүй. Өөрөө явахар чи бас хүн л юм чи нөгөө хүч хүч нь хөрөхгүй шүү дээ. Хүн хүч хөрөхгүй тийм л байдаг. За ах минь одоо энэ хугацаанд ер нь хідчнээ тооны морь аригдулчваа. Ямар ямар бас сайхан төрөө авч ив. За би ч одоо энэ 10 гарын морь ойсон. Сая ойрын хэдэн жил. Бүгд аригдсан. Орсон тэмцээн уртан бол тоогаалт байв. Тий. Одоо ойрын хэдэн жил аргуул. Нэг үрэ гэхэд л одоо дээтлэн 10 гарын медаль авчаад байна. Өө за за. Тий. Нохоо таа ч аймгийнхаа алдартын одоо болцлыг хангачихсан юм чинь. Хангацаа явах явах. Өнөө одоо аймсаргасан. Удахгүй авах болно. Та нөгөө гоё хурдан үлгээсээ хуваалцаач. Одоо энэ нутаг орны хүмүүс магадгүй одоо Банзрагч гуайн тим одоо хурдан угшилтай морь ийм ийм гэж бас гадуур шуугдаг л баг. Ямар ямар хурдан сайхан үлгүүд танд байв? Надад нэг хурдан сайхан хонгор азраг байна. Одоо энд бол Хангал сумандаа ер нэлээл дээгүр яригдана. Нэг тэрний төлгөөд нэг хээр үрэ байна. Одоо 10 гар хязаалан мөртлөө нэг 10 гар медаль авчаад байгаа. Өө ямар гоё. Тий. Та ер нь гаднаас өөр одоо зүү аймгаас гэдэг юм уу морь авчирч суцус сэлбэл. Аа тийм бол байхгүй. Зүгээр өөрийнхөө унган адуугаар л голцоо нааж. Тэгэхээр одоо магадгүй таныг энэ манай сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгээр үзээд зүү аймгаас нэг уяач хүн одоо бас өөрийнхөө хурдан үлгийг авч ирээ тантай солилцоо 8 энтер хийгийг бол болно үст. Аа боллоггүй яг. Тэр бол харин төсөлд тусмаалсан. Да ялангуяа одоо охин чэрч зус холдуулах талдууд бол үнэн тгээр сайн байхгүй юу тий. Тэр тал бол харин ихсэн. Азарган би одоо энэ Орхон аймгийн алдарт бай цэнгэл. Тэр цэнгэлийн унган адуунаас л голцоо надад солигдож ирдэг. Тэр нь яг цаа цаанаас жоох зус солигдсон. Тий, солигдоод тий. Бас тэр тодорхой хэмжээгээр бас морийнхоо цусыг сайжруулаа л байгаа юм байна. Сайжруулж байгаа. Ерөнхийдөө л холдох. Өөр одоо настай өнчөд тэр болгоно өөр морь хайгаад ийш тийш яваад чадчих. Аа тий, тийм байхгүй. Билгүй яах вэ? Тэр их юм. За, ах мэнэ ингэж ийн аа нутгийн хүмүүс ингэнэ. Батхан бэлэг. За, цэнгэл яаж тоочихсон шүү. За, яах вэ? За инг ихчээ ихчээ бичи юм үү тий. За
байж чадахгүй байх нэг. Юу дуулж байна, дуулж байна. За ингэж байна. Ингэж байна гэнэ. Юу таны ингэнэ. Энэ танаа энэ сайхан Хангал сумын хүмүүс их сайхан уртын дуулдаг гэж байна. Тэгэхээр та одоо бас энэ завшиныг ашиглан энэ цэгэр дэлгцээр одоо 21 аймаг 330 суман суугаа сайхан найз нөхөд өр хүүхдүүдтэй нутаг зон олондоо сайхан зориулаад нэг сайхан уртын дуу аяа яриач ээ. Манай үзэгч сонсогчдын одоо тэр сайхан жих чихийг милаагач. За ингээд нэг сайхан аяа барьэд хөө. Тэгээ та. Залуутаа л ээ хангинуулж явсан баг та. За хангинуул. Одоо ч бас дуудаад байна. Одоо ч муудсан да. Тэг. За. Нэрэ сахо нэ хэрига арамжа аса Насте урдо ло нэштега намри хо Садгаре эхо. За сайхан байна. Та чи одоо залуудаа л өшөөл гоё дуулдаг байсан баг. Одоо энэ тэнцээ дуулж л байсан. Уралдаан тэмцээ, наадам болон сум орнууд суулгаар хэмжээнд оролцдог байв уу? Айлын найр майрн дээр наадам концерт мөцөртөнд бол урлагт бол орж л байсан. Орсон тийм ээ? Орж л байсан. Юу одоо ингээ та гоё энэ дуугаа бичүүлээч ч гэдэг юм уу те? Хайсан дээр буулгасан ч гэдэг юм уу? Тим юм байна уу? Байхгүй. Одоог нь бас ингээ энэ сайхан уртын дуунуудаа нэг сайхан бичлэгээр видео бичлэг хийлгээч гэдэг юм уу одоо тийм концерт кино концерт ч гэдэг юм уу тийм ээ одоо гоё бичлэг студид хоолонд ороод ингээ үлдээчих юм бол одоо өр хүмүүстэд за цайшлах юм бол одоо энэ Хангал сумын бас арт иргэдэд их сайхан зүйл үлдэх юм аа да. Тэгэхээр бас би энэ дашрамд захимаар байна л да. Энэ Хангал сумын удирдлагууд болон за магадгүй аймгийн одоо энэ соёл урлаг хариуцсан хүмүүс цайшлах юм бол аймгийн удирдлагууд маань энэ сайхан авиастай буурлуудынхаа энэ сайхан авиас бэлгийг эртхэн шиг одоо байхгүй болохоос өмнө тийм ээ сайхан одоо бичлэгийн студид дуугийн бичүүлээд ингээд клип метрийг хийлгээд ингээд аваад үлдэх юм бол эн чинь хожимын үед сайхан үүхтүүх болж үлднэ ээ. Ийм сайхан соёлынхаа үеийг бас хайрлаж нандинасаа гэж одоо иргэн хүний зүгээс бол хүсэж байна. Танд бас тийм боддог юм уу? Ирэлэр болог. За. За хоёул ингээ яриад бол яриад байна. Ерөөдөө зөндөл юмны тухай ярилаа. Сайхан ая дууч өргөлөө. Ингээ би танд нэг сайхан боломж болгоо. Энэ завшааныг ашиглан бас цэнгэр дэлгцээр одоо дамжуулан сайхан найз нөхөддөө хамт сайхан адуу маданд явдаг байсан, соёл урлагийн арга хэмжээнд оролцдог байсан, найз нөхөддөө нутгийн зон олондоо өр хүүхдүүдтэй сайхан мэдлэгээ өргөж та. За энэ нутагт одоо олон жил адуун цог явсан. Одоо нутгийнхаа ах дүү нар одоо дандаа дүү нар байгаа да. Одоо цогоо төгөө гэдэл одоо адууны хишиг сүрэн бат чулуун алдар айн тодмалаа бат чулуун бид нар одоо цогөл адуунд явж байсан. Хамгийн настайгаас одоо энэ балдиргаа байна. Эдэн ах дүү нартаа одоо сайн сайхан амьдрахыг л хүсэе ёо. Сайн дуртуудаа насалж.
нутгийн ахトゥ нартай би олон жил адуунд явсаа. Тэгээд яах вэ? Тэгээд одоо сайхан байна уу? Сайхан амьдраад байж байна. Нутгтаа сайхан амьдарч байна. Орон нутгтаа байгаа сайхан амьдарч байна. За. За болох уу? Болё. За бол. За бол. Болсон биз? Болсон бах.